Катакана 4-р хичээлд эхэлж байна. За шууд үсгэнд оръё. Маги ин явла. Ма үсэг. 1 2 Мас мас. За өөрөөр хэлбэл энэ маань масу масу боловч мас мас гэж уншиж болно. За машина мана сумахо сумахо. Дараагийнх нь ми. 1 2 3 ми. Мини, мисо, томико, мика. Даран, му. Нэг, хоёр. За, муши, мусу, муко, аму. Бүгдээрээ уншихдаа видео пауз хийгээд өөрсдөө бие дааж уншиж үзэж байгаа ч тэр идэхдээ мартаарай. Дараагийнх нь мэ. Нэг, хоёр, мэ. Мэмэ, коме, намэ, мэй. Мэй. За, тоотороо дэр мэй гэдэг охин байдаг те. Тэрний мэй. Дараа нь мо. 1 2 3 мо. Момо, моно, сумо, моши. Дараагийн үсэг маань я. 1 2 яку, ясе, яне, яма. Дараагийнх нь ю. За, энэ ю дэр би зураггүй зурлахаа тэгэхээр ингээд 1 2 ю юкта юни каюй ню ню. Дараагийнх нь ё. 1 2 3 ё. Ёнака ёку эйо эйо. За хэлүүлээ. Ма ми му ме мо я ю ё гэсэн 8 үсэг үзлээ. Ма, ми, му, ме, мо, я, ю, ё. Бүгдээрээ дэвтэр дээрээ бичиж аваад, за, босод үсгнээс ямар ялгаатай нь, ямар ижил талтай нь гэдгээ сайн хараарай. Дараагийн хичээл болтол түр баяртай.